Сайн байцгаана уу? Айл өрх болгонд аз жаргал, инээд хөр бялхсан. Ажил хөдөлмөр хийсэн хүн болгоны амьдрал ахуй дэвтсэн шинэ Монгол улсыг бүтээе гэсэн үзэл санааг үнэн ба зөв намын хамт олон бид дэвшүүлж байгаа. Энхрийлэн үрсдэг, үнсдэг үрсийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө монголчууд бид нар ганцхан удаагийн сонгуульд нэг л удаа зөв сонгууль хийхэд хүсээд байгаа өөрчлөлт, шинэчлэлт, шударга ёс бүгдийг тогтоож чадна аа. Ийм учраас та бүгдийг бидэнтэй нэгдэж оролцоорой гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Муу ч гэлээ муухайгаар дуудулж байгаа ч гэлээ. Энэ бол бидний л эх орон. Энэ эх орныг өөрчлөх хувь төөрөг нь Монгол хүн та бидэнд байгаа. Тийм учраас та бүгдийг эвлэлдэн нэгдэж, нийлж нэгдэж оролцож эх орноо сайхан шинэ Монгол улсыг бүтээх агуй үйлдэл хэрэгт нэгдэж оролцоосой гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Найздаа уйлаад юмыг шийдэхгүй, уурлаад юмыг шийдэхгүй, ухаанаараа юмыг шийднэ шүү. Авьяас. Авьяас билгийг хөгжүүлэхээр, алдар нэрийг дуудуулахаар, амжилт бүтээлийг дуурсгахаар айсан ирсэн шинэ нам бий. Үйл явдлаар дүүрэн өдөр хоногнуудыг тосон авлаа. Үнэхээр сайхан байна. Баяртай хүрч байгаа минь баяртай. Монголчууд та бүхэндээ шинэ Монгол улсыг бүтээх энэ үзэл санаа иргэн бүрэн аз жаргалтай шинжил ухаанд суурилсан хүчирхэг Монголыг бүтээх агуу их том үйл хэрэгт нэгдэн оролцоорой хэмээн чин сэтгэлээсээ урьж байна. Монгол хүн болгон та бүгдийг 2020 оны сонгуульд заавал оролцоосой гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд үнэн ба зөв намын хамт олон манай гэр бүлийн зүгээс монголчууд та бүгддээ шинэ оны мэнд хүргэе. хүргэе.